За, юу байцгаана, guys? Ингээд өнөөдрийн бичлэгээр би ямар нэгэн бичлэг хийхгүй. Ямар идрацаа. Цухтаа. Одоо цухтах юм шиг байна. За, амар амар. Тэр шар Хүмүүсийн бичлэгийг үзлээ. Тэгээд хамгийн их сонголттой ямар нэг урамшуулалтай юм юм байгаа. Энэ юу? Тий, нэг анги. Нэг за. Тэгээд яг урамшуулалтай энэ талаар нэг мөнгө, тэгээд нэг аймар интернет юм тийм аялал маялал хийхгүй. Тэгэхээр гэртээ л та нар яагаад гэвэл одоо миний энэ бичлэгүүд рүү ороод Нэг нь яг хаалга руу. чи My scale эхлэл. За, одоо юу гэдгийн одоо За, баярлалаа. Одоо миний эхлэл гэсэн бичлэг дээр одоо ороод Чи тийшээ гараад. Оо, болохгүй юм биш. Ороод Юу ич вэ? та нарын коммент дээр намайг өө коммент дээр ороод, үгүй одоо яг миний хийж байгаа юмны коммент дээр ороод доор намайг Minecraft дээрээ юу гэдгийн Minecraft дээрээ ингэ эсвэл Minecraft дээр ийм ийм хий, Minecraft дээр ингэ эсвэл тийм ийм хий, ингэ эсвэл юу гэдгийн юу юу хий, ийм ийм хийж, ийм юм хий гэх юм уу, тийм зэрэг юм хийнэ. За, тэгээд тэгээ би энэ тэгээд бас мөнгө эсвэл ямар нэгэн өөрийгөө өвтгөх хурам мурам авах тийм юм хэрэглэхгүй шүү. Миний энэ чинээс тэгээд та бүхэн зориулсан бас азтан тодруулах байгаа. Хамгийн над таалагдсан гэсэн хүмүүс нь хүмүүсийг хүнийг би сонгоод гурван азтан тодруулна. Гурав дахь азтан нь 10,000 төгрөг, хоёр дахь азтан нь 50,000 төгрөг, харин нэг дахь азтан нь 100,000 төгрөг хожих байгаа. За, ингээд залуус амжилт хүсье. Тэгээд энэ тэмцээн 3 хоногийн дараа 3 өнөөдрөөс эхлээд тэгээрэй. Би одоо 3 хоногийн хугацаа өгье. Би өнөөдөр хэдэн билээ? 3 хоногийн дараа одоо тэгнэ. Тийм болохоор одоо яг ингээд эхлэл гэсэн бичлэгийн доор энэ дээр дарна. За, тэгээд за яаж байгаа. Одоо би чинь нөгөө юу илээ? За бас тэгээд надтай яаж яг дэлгэрэнгүй мэдээлэл авмаар байвал одоо юу гэдгийг энэ коммент дээр бас үлдээгээрэй. Би дараа нь өөрийнхөө утасны дугаарыг энэ чинь үлдээнэ. За, тэгээд goodbye.